үйлчилж байна. Зах бооны төвүүдэд нэмэгдсэн үртгийн албан татварын баримт олгохгүй байна. Энэ нь өргөн хэрэглээний бүтээгдэхүүний үнийн хөрөгдлийг ханахад хүндрэл учруулж байгаа талаар албаныхан хэлж байна. Тиймээс шударга өсөлтөө хэрэглэгчдийн төлөө газраас махны зах бооны төвүүдэд нэмэгдсэн үртгийн албан татварын баримт олгож буй үйл ажиллагаанд хяналт шалгалт хийсэн байна. За энэ хүрээнд үндсэн хоёр чиглэлээр шалгалт үргэлжилж байна. Үүнд нэгд махны бууны худалдаа эрхэлдэг иргэн аж ахуй нэгжүүд хоёр жижиглэнгээр худалдаа эрхлэгч нар нүүтийн баримт олгож байгаа үйл ажиллагааг шалгалаа. Нүүтийн баримт нь хинээс хаанаас хичнээн тоош ирэхэд ямар бүтээгдэхүүн хэдэн төгрөгөөр авсныг баталгаажуулдаг. Энэ баримтхий бол хэрэглэгчийн эрх ашиг зөрчигдсөн тохиолдолд эрхийг нь хамгаалахад албаны хүмүүст хүндрэл үүсдэг байна. Бидний хувьд яаж энэ эдийн засгийн одоо нэгдсэн тогтолцоонд орох вэ гэдгийг л яриад байгаа. Эдийн засгийн нэгдсэн тогтолцоо. Энэ бол зөвхөн одоо хүнсний өргөн хүлээний бараа бүтээгдэхүүн дээр ярьж байгаа асуудал ертөсөө биш. Махны худалдаачид нөөтийн баримтыг хэрэглэгчдэд олгож эхэлбэл махны үн нэмэгдэнэ гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл нөөтийн баримтыг өгөхөд 1 сая төгрөгөөр авдаг мах 1.1 сая төгрөг болно. Тэгэхээр иргэд 100 сая төгрөгөөр хохирно гэж байна. Харин үнд албаныхан хариулахдаа ийм баримт олгож байгаа тохиолдолд үнэн дээр үнийн шингэн нэмж оруулна гэж ямар ч хуулийн залт байхгүй үндсэн үнээрээ зарах ёстойг хэллээ. Ганцхан жишээ хэмээл төлбөрийн баримттай болгох энэ асуудлыг шийдвэрлэснээр бүх аж ахуй нэгж бүх бизнес эрхлэгч иргэд маань бол энэ системд орчих юм бол ядаж нөгөө нэг зөвшөөрөлтөө зөвшөөрлөгүй үйл ажиллагаа гэдэг чинь хурдтай цэцлэгдэх гэдэг юм харталтаа. Эн чинь өөрөө эдийн засгийн болон зах зээлийн нөлөөллийн маш том үр дагавартай асуудал хэвгүй. Манайх одоохондоо одоо нөө ч олгоогүй байгаа. Бид нэг одоо юу нөө ч хоо юм одоо арайд бүрдүүлээгүй л энэ бид нар. Манайх ямар юм нөө ч олгож юм байна. Ч одоо дөнгөж эхэлж байгаа цагт манд тийм юм байхгүй шүү дээ. Ер нь энэ хүнсний өндөө гүн захмахаар үйлчлүүлж байхад бол авахгүй штэ нөтмүүд. Тэрнээс зүгээр дэлгүүр мэлгүүрээс бол авна. Тэ ерөөсө тийм нөтмүүд төвтгөх штэ энэ зах чинь. Нөт өхөө гэж асууж байна би. Тэгэхээр одоохондоо өхөхгүй байгаа гэж хэлж байна. Нөө нэг уншуулдаг штэ тэхүү гэхээр тийм юм бас байхгүй л гэж байна. Ер нь захууд бол ер нь нөтийн баримт өхөхгүй л байгаа юм байна. А хоолны газрууд бол сайн өгдөг штэ ер нь очиход бол нөтийн баримтаа. Захуудаар бол ерөнхийдөө сайн өгье гэсэн сэтгэлгүй л ах шиг байна. Тухайн хэрэглэгчийн гомдол энэ дэр хэцлэгдэн шийдвэрлэгдэхгүй байна. Тухайн баримтыг авснараа хаанаас ямар одоо бараа бүтээгдэхүүн хүнсний бүтээгдэхүүн авчив магадгүй тухайн одоо бараа бүтээгдэхүүнээс болоод хордлого байх юм уу те альва өвчлөл үүсвэл эргээд нөгөө хэрэглэгч чинь гомдлоо гарах газартаа байх хэвээр хариуцах газартаа байх хэвээр а гэтэл баримт өгөөгүйс болоод би зөвхөн одоо танахаас шилэл мах хавлаад махнаас болоод би юм гिचлээ манай гэр бүлэрээ гиц өвдлөө гэдэг ч юм уу те хордлого боллоо гэдэг ихэд эцсийн баримт байхгүй болчихж байгаа юм байна. Энийг хэрэглэгчт маань нэгдүгээр нь маш сайн ойлгох хэвээр тэр утгаараа зайлшгүй нэхэж авч явах хэвээр хэрэглэгчийн зүгээс бол а худалдагч бол заавал өгөх хэвээр байхгүй нэг а нэмэгдсэн үртгийн албан татварын тухай хууль 2016 оноос хойш хэрэгжиж 5 жил боллоо. Энэхүү хууль тогтоомжийн дагуу Монгол улсын татварын алба цахим төлбөрийн баримтаа хөгжүүлж байна. QR Malt гэд бүх боломжит хэрэгслэр нүүтийн баримтыг борлуулагчаас хэрэглэгчид олгох боломжийг үүсгэж өгсөн. Иймд иргэд аж ахуй нэгжүүд хууль тогтоомжоо мөрдөх хэрэгтэй юм аа.